Хэлэв. Хүн амьдралынхаа турш өөрийн түүхийг бүтээдэг. Тэгвэл эгэлгүй агуу түүхийн эзэн болсон, туулсан мөр нь тод, эхлүүлсэн ажил нь мөнхөд дурсагдах хөдөлмөрч авьяаслаг нэгэн уран бүтээлч биднийг орхиж Бурхны оронд мөнхөрлөө. Жүжигчин Цэвэгсүрэнгийн Батхуяг шинэ үе продакшныг үүсгэн байгуулсан шинэ цагийн хошин урлагийн анхдагчдын нэг байлаа. Амбий тайз дэлгэцийн бүтээлүүдээрээ үзэгчдийн сэтгэл зүрхэнд мөнхөрсөн чадварлаг жүжигчин байсан бөгөөд Монгол телевизтэй хамтран уран бүтээлчийн гайхамшигт торгон мэдрэмжээр үзэгчдэдээ баяр баясгал бэлэглэж байсан юм. Монголын ард түмний хайртай жүжигчин, хошин урлагийн нэрт мастер, соёлын тэргүүний ажилтан Батхуяг буюу ард түмнийхээ дунд амбийн нэрээрээ сэтгэлд нь хоногшсон гайхамшигт жүжигчнээ Монгол телевиз эргэн дурсаж байна. За, хүндэт наадамчдаа. Одоо хүй долоо худагч маань ер нь нэг иймэрхүү л атмосфертэй юм болж байгаа болов уу гэж бодож байна. Танд баяр хүргэе. Ямар хөгжилтэй адуу вэ? Хөгжилтэй адуу. Саа адуу. Хурдан адуу. Манай адуу. Аав нь адуу. Ээж нь бас адуу. Би өөрөө хурдан адуу. Хурдан адуу. Би хурдан. Эх нь адуу. Хөгжилтэй адуу. Саа адуу. Сүхбаатар адуу. Сүхбаатараас адуу. Эх нь хэдий адуу. Хоёулаа адуу. Хурдан адуу. Нэг иймэрхүү л юм болж байгаа болов уу гэж таамаглаж байна.